Aspetto штрихүү, дээрээс нь лигатура гэдэг нэг холбоосуудын талаар. Тэгэхээр банкны яг өөрийнх нь бичсэн олдвар, өөрийнх нь гараа бичсэн хөшмийн зохиолын нотуудтай харьцуулж хааж судлаад, хамгийн ойролцоо байгаа нь ерөөд энэ хоёр техник, тэгээд энэ өөрийнх нь шат болгоно органик кэднер гэдэг юм. Энэ бичсэн хамгийн ойролцоо учраас бидэрт ингэж үлдсэн. Тэгээд цаашаа CDEF мод ерөөд юу л да. Яг бичигдсэн хуулбар хийсэн хүн нь бол мэдэгдэхгүй. Одоо эхний хоёр А, Б суурсан хаанаас олдог вэ гэхээр Берлиний түн ном санаас олдог. Тэгээд ийм хувилбар анхаарал татсан зүйл нь юу гэхээр Париж 1824 он, тэгэхээр 1720 онд бичигдсэн гар бичимдний копи дулаад явсан байдаг. 1824 он. Тэгээд баг амьдрал ингээд аваад чинь ерөөдөө нас барснаас нь хойш зохиолуудны үед нэг 200 жилийн дараа мэдэгдсэн гэж хэлж байна. Одоо бүрэн хэмжээгээр зөвхөн хамгийн алдартай зохиолууд нь мэдэгдсэн. Тэгээд бид нар яаж энэ 1824 онд яг ингэж хэвлэмэл байдлаар гарсан? Одоо хар бичмэл гэсэн үг шүү дээ. Яг одоо бидний яг одоо хэвлэдэг шиг энэ үг. 1824 онд яг энэ бичигдсэн байна. Энийг яаж олсон бэ гэхээр ерөөдөө 1900 мэдсэн юм л да. Пау газаас гээд, Пабло газаас гээд, Катазан үстэй Испан билончилист. Одоо бид нэрт бол өмгтэйс гэж нэрлэж болохоор билончилист гэдэг. Ягаад гэхээр энэ хүн Грүцмахрийн Бахын сүйтийг редакцсан тэр ноотыг тэр ноотыг олсон. Тэгээд 13 настай үед автар байж болоод олоо. Тэрийг 60 хүртэл автаад, 60 нас хүртэл автаад. Тэгэхээр миний ойролцоогоор 1930-аад он гэхэд энэ ерөөсөө бүрэн хэлбрээр сүйд гэдэг одоо энэ дөрвөн national-ыг дөрвөн өөр улс үндэстний бүжгийг нэгтгэсэн комплекс энэ бүрэн бүтцүүдэд хөгжүүл хэзээ ч тохиолдож байгаагүй. Ерөнхийдөө Грүцмахер яаж тохиолдог, Франком яаж тохиолдог гэсэн үгтэй мэдээж мундаг билончилистүүд байсан гэхдээ концертны дараа нэмэлт биш маягаар нэг ангийн ч юм уу бүрэн хэлбэрийн тоглоог үлдэхтэй Бахын хүсчээсэн зүйл энэ бол биш. Яг тэгээ Бах энэ 6 шүлтийг яг дараа руусан юм цикл зохиол гэж бодож байсан. Тэгээд энэ нэм чиглэлд надад сонирхолтой байгаа зүйл нь юу санагдуулж байгаа гэхээр одоо энэ таван биднэрт яг гарах баримж байгаа таван олбор байна шүү дээ. Энэ таван олбор болгон гарчих нь өөр. Зарим нь санаад гэж бичигдсэн, зарим нь эсвэл гэж бичигдсэн, зарим нь итүүд гэж бичигдсэн байна. Энэ тэгэхээр энэ нэг амьдралын үйл явц хөгжлийн дунд дээрээс нь ямар хүнээр бичигдсэн, ямар хүн олсон, хэрнээсээ шалтгаалдаг нь өөрчлөгдсөн байна. 6 сүйд товчхондоо хэлэхэд яг билончил өвчнөөр бичсэн үг гэдэг бас маргаантай бодлоо. Одоо чинь 6 сүйд хамгийн хэцүү үйл явдал. Нэг талаараа хэцүү. Яг л тэр одоогийн бидний мэдж байгаа 76-аас 77-ийн ультрактай ингээд яг одоогийн бидний барьж байгаа билончил өвчнөд энэ тохиолдож болохоор зүгтэхтэй. Бахын бичсэн Ана Магдаленагийн тав бичмэлдээр юу гэж бичсэн байдаг гэхээр энэ энэ 6 сүйд нь 5 юм уу 6 онцтай хөвчөнд зориулсан гэж бичсэн. Тэр нь ихэд ямар хөвчөнд байсан бэ гэхээр одоо түр хүний мөн бодох багшийн хэлсэн чинь Виола гэдэг байна тийм энэ гэр бүлээс авсан гэдэг. Гэхдээ энэ гэдэг Виола Виола да Брачо, Виола да Гамба гэж хоёр байна. Гамба гэдэг нь Брачо гэдэг гар гэх гэсэн үг юм бидээ. Тэгэхээр энэ бол 6 сүйдийг ярихад энэ 6 сүйд нь нарай мажор яа. Тэгээд дээрээс нь 5 юм уу 6 онцтой тоглох боломжтой гэсэн тийм. Тэгэхээр энэ ойролцоогоор хийл альт тоглодог байсан хөгжимчд тоглодог байсан тэр үедээ. Тэгэхээр билончил хөл оролцсон хөгжим хэзээш тоглож байгаа гэсэн. Энэ биолончино эсвэл биолончелло пикколо гэдэг. Одоо альтаас арай жоохон том. Гэхдээ яг юмны хувьд хөглөөний хувьд яг билончилтэй ижилхэн. Гэхдээ эхний утсны дээрээс дахиж нэг квинт нэмэгдэнэ гэсэн. Тэгэхээр яа байсан бол миний утстай виолончело пикколо гэдэг юм шиг. Яг тоглох уур чадвар нь бол яг виолончелтэй жижиг мөртлөө жижиг мөртлөө дан ганц мөрөн дээрээ тавьж байгаа юм. Тавгуур сүйтийн онцлогтой зүйл нь гэхээр энэ бол алууд гэдэг ара бидний үед маш бага сонсч байсан грек ром арабас гаралтай хөгжим. Энэ бол ерөөдөө гитар шиг байж болдог юм. Тэр үеийн хамгийн хамгийн их зүйлийг тоглодог хамгийн нэр мөлөө бих хөгжмүүд энийг одоо юто байна, чорба, чорбоне,
гитароны гэсэн энэ хөгжмөд бол маш алдартай үсэн. Яг тэгэхээр дан ганц хөгжмийн тухайн дээр чинь юу аккомпанимент хийж чадхаар. Тэгээ нэг дүгнэлтэнд нь хэлэхэд манай багш нар гайхаад байдаг. Ерөнхийдөө Бахын шүтгийг нэгдүгээр курсээс ч юм уу ягаад ингэ том болсон хойноо тоглож байдаг. Тэр бол манай ялангуяа нутсан хөгжмөд нэг хэцүү зүйл нь юу гэхээр бид нар бүгд нэг хөгжмөд ягаад гэдэг нь юу гэдэг нь гаргалгаан ижилхэн байж магадгүй. Ягаад гэхээр дан ганц хоолой тэгээд Бахыг тоглоход бид нарт ягаад Библия гэдэг нь Библийг шилжүүлдэг юм гэхээр докторох бүтэц анализ архитектурын байдлыг мэдэхгүйгээр бид нэр дан ганц ноотоор хизээч зүйлийг бүтэж чадахгүй хэдий бүжгийн хэмнэлтэй хөгжим байсан ч гэсэн. Нөгөө талаас ягаад гэвэл энэ ерөнхийдөө хамгийн одоо төгөлдөр даралттай хөгжимдэр бол гэдэг штеп. Багаас нь хэлээд байгаа юм тийм. Ялангуяа багийн багаас нь өөрөөр хамгийн динамикийн хувьд ч гэсэн иштрихийн хувьд ч гэсэн хамгийн зөв гэж хэлж болно. Ягаад гэхээр багийн бас нэг гениальны зүйлээ дараа тэр зүйл нь төгс зүйл нь юу гэхээр ямарч динамик байхгүй. Анна Магдалины энэ гар бичмэл дээр ерөнхийдөө аблименти гэдэг одоо нэг чимэглүүд дээрээс нь трилүүд одоо энэ түрүүний төгөлөр багш хийсэн зүйлүүд орж ирнэ. Гэхдээ энэ ховорхон болно. Ховорхон болж байна. Тэгэхээр энэ ерөнхийдөө хамгийн энгийн хамгийн хэцүү динамик ямар нэгэн юу байхгүй. Бүгд л байхгүй гэсэн үг. Ганц нэг юм л ч үгүй. Энд бид нар яаж ойртох вэ гэхээр мэдээж хүн бол онцгойлоод цаг алдаж болохгүй. Тэгэхээр нэг юм шинэхэртэй зүйл Бахыг сурталтай байсан хүмүүс бол гэж бараг байхгүй. Моцарт ч гэсэн кантатаас зөндөө болон төрүүлэг хийж өгсөн. Квартет трио цог шүү. Энэ нөгөө жишээ нь хүмүүс том жишээ юу гэхээр энэ Роберт Шуман гэдэг Романтичизмын хамгийн том төлөөлөгчдийн нэг. Тэгээд жоохон хөгжим талаас маш өөрөнд. Гэхдээ Роберт Шуман бидний чинь үлдээсэн гэхээр энэ виолончелийн 6 сүйт болон хийх зориулсан 6 санаат партитайг төгөлдөр бүрт аккомпанимент хийж өгсөн. Энэ нь юу гэж юм хэрэг багангийн хөгжимч гэсэн мэдээж тэр нэг анализ хийж чадахгүй, архитектурын мэдхгүй, тэрийг тогж чадахгүй гэдээ айгаад эсвэл төгөлгүй шүү дээ ерөнхийдөө. Эсвэл тийм боломжтой байхгүй юм. Тэр бол бодлоо. Яг л тийчээ итүүлгээд бичсэн, франкомч гэсэн хэлсэн. Тэгэхээр тогж болно гэсэн үг. Гэхдээ хамгийн гол нь тэр нөгөө анализ яаж хийх вэ гэдэг энэ дээр дөрөөлж хийж болно оо гэсэн юм санаа байна. Энэ 3-р свит дээр зөвхөн хийсэн олбор, шууны хийсэн, бус 5 нь алдагдсан. Яг л тэр нөгөө нэг жоохон галзуу үедээ амьдрахын төгсгөл үед хийсэн гэсэн. Тэр үедээ бахыг сурчихсан. Гэхдээ хийх нь 6 санаат партитай нь нэг л одоо хүртэл олдно. Тэр ерөнхийдөө багаас нь ихэд ядаж 8 дугаар ингэж юм. Эхлээд итүү цанаас угаас нэг шиг нь итүү барамч нь судлаад явж байгаа бид нарт хамгийн их хэрэгтэй зүйл гэж хэлдэг. Дээр дурсан багш мастер класс дээр яригдсан шүү дээ. Одоо хамгийн хэцүү ерөнхийдөө бүх зүйлийг шалгадаг хүмүүсийн бүтэцийг шалгадаг бүтэц зүйл. Дараа нь хүмүүсээр нэг нот алдаад угаас нь сонсох арга байх. Ямар нэгэн аккордын аккорд дандаа хангаж байх төгөлдөр дагтуул хөгжим шүү дээ. Тэгэхээр хаяа нэг аккордтэй намгууд тэр нэг группет гэж нэгдээд холбоос хэсгүүд нь хаана явж байна. Тэрийг яаж мэдэх вэ? Дан анализ хийсэн юм шиг дээ. Та баярлалаа. За. За минутын юм жоохон байна даа. Аа багш юм. Консерваторийн бүтэц нэг юм. Зяас юм уу? Зөвхөн манаас сургууль биш энэ Монгол улсад гарч ирээд байгаа одоо анх гарч ирж байгаа хутгуун. Тэгэхээр энэ талаар ярьж, энэ талаар одоо чи миний хувь хүний бодол болоод одоо дотор байгаа консерваторийн одоо бүтэц болоод зохион байгуулалт гэдэг тэр зүйлийн талаар бас эргэлзээтэй байгаа, санал нийлэхгүй байгаа ч юм уу, нийлж байгаа ч юм уу тэр зүйлүүдийн талаар үнэлгээ нэг ярилцах бас санал хуваалцах гэдэг.